Сүнс эмийн үйлдвэр нь 1990 онд анх байгуулагдсан бөгөөд эдүгээ Монгол улсад эм үйлдвэрлэлийг дэлхийн жишигт хүргэхээр 2000 оноос GMP эм үйлдвэрийн цогцолбор байгууламжийн төслийг эхлүүлсэн билээ. Төслийн хүрээнд 2012 онд Европын Сэргээн босголт хөгжлийн банктай хамтран ажиллах гэрээнд гарын үсэг зурснаар энэхүү эм үйлдвэрийн цогцолбор байгуулах төсөл бодит биелэлээ олсон юм. 200 гаруй ажилтан үйлдвэрлэлийн 5 нэгжтэйгээр 150 орчим бүтээгдэхүүн үйлдвэрлэж хэрэглэгч харилцагчдад хүргэж байна. Үйлдвэрлэж буй бүтээгдэхүүний 30 орчим хувь нь Монгол улсын зайлшгүй шаардлагатай эмийн жагсаалтанд орсон. 2015 оноос үйл ажиллагаанд ISO 9001 стандартыг нэвтрүүлснээр эрүүл мэндийн салбартаа түүчээлж чанарын менежментийн тогтолцоог хэрэгжүүлсэн Монгол улсын анхны эмийн үйлдвэр болсон. Олон улсын GMP шаардлагын дагуу хүний урсгал, материалын болон бэлэн бүтээгдэхүүний урсгалыг үл давхцах байдлаар зохион байгуулагдсан эм үйлдвэрлэлийн Clean Room System бүхий барилга төлөвлөгдсөн. Үйлдвэрлэлийн бүсэд зөвшөөрөгдсөн ажилтан нэвтрэх ба нэвтрэх зөвшөөрлийг шалгах хуудсыг баримтлан баталгаажилт хийж нэвтрүүлнэ. Үйлдвэрийн хэсэгт нэвтрэхдээ тусгай зориулалтын полиэстер материал бүхий хувцас хэрэгслийг бүрэн өмсөх ёстой бөгөөд үс сахлыг далдлах шаардлагатай. Үйлдвэрлэлийн орчинд өрөө хоорондын даралтын зөрүүг үүсгэж дамжин бохирдлоос урьдчилан сэргийлж байна. Үйлдвэрийн барилгын нийт өндөр 7 м бөгөөд 2-ны 1 буюу 3 м орчимд 1 км үргэлжлэх агааржуулалтын шугам хоолойн дэд бүтцийг шийдвэрлэсэн. Эмийн үйлдвэрлэлийн анхны дамжалга нь эмийн бодисуудыг найруулах хэсгээс эхэлдэг. Энэхүү хэсэгт эм найруулагч батлагдсан технологийн зааврын дагуу бүрэн автоматжсан төхөөрөмж дээр ажилладаг. Энэхүү тоног төхөөрөмж нь уламжлалт найруулгын аргыг бодвол эм үйлдвэрлэлийн дэвшилтэт тоног төхөөрөмж болох мөхлөгжүүлэн хатаах цаг хугацаа, эдийн засаг, эрчим хүчний хэмнэлттэй байгальд ээлтэй технологи юм. Найруулах дамжалгаас гарсан хагас боловсруулсан эмийн найрлагыг жигдрүүлэх зорилготой автомат удирдлага бүхий тоног төхөөрөмж. Энэхүү тоног төхөөрөмж нь дата мэдээллийг хадгалах, хэвлэх боломжтой смарт удирдлагын дэлгэцтэй. Найрлагын дамжалгаас гарсан бүрэн холигдсон завсрын бүтээгдэхүүнийг тогтоосон тун хэмжээний дагуу шахах аргаар хэлбэржүүлэх төхөөрөмж юм. Уг төхөөрөмжинд мэдээлэл датаг оруулснаар шахмал эмийн хэмжээ, хэлбэр зэргийг автоматаар тохируулан гаргадаг бүрэн автомат төхөөрөмж юм. Жилийн бүтээмж нь 350 сая ширхэг шахмал гаргах боломжтой хоёр ширхэг байдаг бөгөөд Монос эмийн үйлдвэр нь Цитромакс, хлорфенамин, парацетамол, магнимон зэрэг 40 нэр төрлийн бүтээгдэхүүн үйлдвэрлэж байна. Хэрэв тухайн эмийн бүтээгдэхүүн капсул хэлбэрээр үйлдвэрлэх бол найруулах дамжалгаас хатуу капсулд дүүргэх дамжалга руу шилжүүлдэг. Шахах төхөөрөмжийн адил Big Data хадгалах, хувилах боломж бүхий бүрэн автоматжсан төхөөрөмж нь жилийн бүтээмж нь 50 сая ширхэг капсултай эм үйлдвэрлэх боломжтой. Эмийн найрлага зориулалтын шаардлагаас хамааран зарим эм бүрхүүл тавих технологитой байдаг. Шахмал эмийн бүрхүүл нь эмийн амтыг засах, хүний биед шимэгдэлтийг зохицуулах зорилготой. Жишээлбэл, аспирин бүтээгдэхүүнд бүрснээр ходоодонд задарч цочроохоос урьдчилан сэргийлнэ. Хэлбэржүүлэх дамжалгаас шилжүүлсэн шахмал, капсултай бөөн бүтээгдэхүүний чанар, аюулгүй байдлыг хангаж, гадны нөлөөллөөс хамгаалах зорилгоор зориулалтын анхдагч савлгаанд битүүмжлэн савладаг. Эмийн чанар, аюулгүй байдлыг хангах зорилгоор бие даасан хараат бус чанарын нэгж ажилладаг. Чанарын нэгж нь үйлдвэрийн эхлэл материалаас эцсийн бүтээгдэхүүн хүртэлх бүхий л шат дамжлагад хөндлөнгийн хяналт хийж, үнэлэлт дүгнэлт өгч, үйлдвэрлэлийн тасралтгүй үйл ажиллагааг хангаж ажилладаг. Монос эмийн үйлдвэрийн дэргэдэх эм бэлдмэлийн сорилтын лаборатори нь 2000 онд байгуулагдаж, 2005 онд ISO 17025 стандартыг хангаж, одоогийн байдлаар 6 дахь удаагаа итгэмжлэгдсэн байна. Эм бэлдмэлийн сорилтын лаборатори нь өөрийн шинжилгээний үр дүнгийн үнэн бодит байдлыг баталгаажуулах зорилгоор үндэсний болон Их Британийн LGC Standards байгууллагын ур чадварын хөтөлбөрт тогтмол хамрагдаж байна. GMP 2 төслийн хүрээнд Европын стандартын шаардлага хангасан 244 м квадрат талбай бүхий микробиологийн 400 м квадрат талбай бүхий химийн лабораторийн байрыг ашиглалтанд оруулаад байна. Одоогоор нарийн мэргэжлийн 20 орчим мэргэжилтэн ажиллаж байна. Эмийн шинжилгээний өрөө, эрүүл зүйн шинжилгээний өрөө, микробиологийн лаборатори нь ариун өсгөврийн өрөө, тэжээлт орчин бэлтгэх өрөө, угаалгын өрөө, өсгөвөрлөлтийн өрөө, ариутгалын бүрэн автоклавын өрөө, устгалын бүрэн автоклавын өрөө, агааржуулалтын систем, үйлдвэрлэлийн нийт талбай 1600 м квадрат талбайд хатуу туганагдсан эмийн үйлдвэрлэл явуулдаг. Агааржуулалтын систем нь нэг цагт 64 мянган метр куб агаарыг цэвэршүүлэх хүчин чадалтай. Цэвэр ус, үүсгүүр болон түгээлтийн шугам хоолой ба хэрэглээний эцсийн цэгт нийт 25 дээж авах боломжтой цорго байрлах бөгөөд тэдгээрээс түүврийн аргаар болон тогтмол хуваарийн дагуу шаардлагатай хэмжээгээр шинжилгээнд дээж аван чанарын хяналт баталгаажуулалтыг ханган ажиллаж байна. Эм судлалын хүрээлэн нь Монос Группийн эрдэм шинжилгээ судалгааны үндсэн төв байгууллага юм аа. Судалгааны хүрээнд хавдрын эсрэг, харшил, ясны сэрэгжилтийн эсрэг бэлдмэл, түрүү булчирхайн үрэвслийн эсрэг бэлдмэл, чихрийн шижингийн эсрэг бэлдмэл, дархлаа тэтгэх, бөөр хамгаалах, шархны тос, ходоодны шархлааны эсрэг бэлдмэл, пробиотик бүтээгдэхүүн гарган авах ажлыг эмнэл зүйн өмнөх болон эмнэл зүйн шатанд гүйцэтгэж байна. Бид эм зүйн шинжлэх ухаан, эмийн зах зээлийн судалгаанд суурилж, хууль тогтоомжийн хүрээнд дэвшилтэт технологиор олон улсын GMP шаардлагад нийцүүлэн эмчилгээний өндөр идэвхтэй, аюулгүй, чанарын баталгаатай эм бэлдмэл үйлдвэрлэж, хэрэглэгчийн сэтгэл ханамжийг давж хангахад чиглэсэн бүтээлч, үр ашигтай менежментийн тогтолцоотойгоор байнгын сайжруулалт хийж хөгжсөөр байна. Монос эмийн үйлдвэрийн үйл ажиллагаатай виртуал орчинд танилцсан танд баярлалаа.